Танд Голомт банкны шинэчлэгдсэн интернет банкаар хэрхэн хуримтлалын хадгаламжийн данс нээх зааварчилгааг танилцуулъя. Та шинэчлэгдсэн интернет банк руу нэвтэрч ороод хадгаламж үндсэн цэсний хадгаламж нээх дэд цэсийг сонгоно. Хадгаламжийн бүтээгдэхүүний төрөл дундаас хуримтлалын хадгаламжийг сонгоно. Гарч ирэх цонхонд хуримтлал нээж буй зорилго, зорилтот дүн, хугацаа зэрэг мэдээллүүдийг оруулан доод үлдэгдэл шилжүүлэх дансыг сонгож үргэлжлүүлэх товч дарснаар баталгаажуулах нүүр гарч ирнэ. Мэдээллээ зөв оруулсан эсэхээ шалган цааш үргэлжлүүлснээр хадгаламжийн дансны гэрээ гарч ирэх бөгөөд та гэрээтэй уншиж танилцсан батлах нууц үгээ оруулснаар таны нэр дээр автоматаар хуримтлалын хадгаламжийн данс үүснэ. Сайн сайхныг санхүүжүүлэгч Голомт банк.